нэвтрүүлгийн ивент тэтгэгч Кубус. Надаа Кубус ковын болыг хэлж байна. Ингээд найзтайгаа танилцъя. Хингэд хүлээ. Анаажа. За Анужин, Анужин манд биднэрт өөрийнхөө зурсан гоё зургийг авчирсан байгаа. За найз зургаа гоё тайлбарлаж өгөөч. Оох, гэр бүлээ зурсан юм уу? За ингээд нойдтой амжилт хүсэж, Кубус ковын гоё жимсний нугш өгөө. За ингээд яжгаа тайланд энэ нүрий хаан чизээд үгүй төхөмжтэй Кубус ков. Сайно. Яаж хөөрхөөд юм бэ найза? За танилцъя. Чамайг хэн гэдэг вэ? Анужин. Хэдэн настай? 6. 6 настай. За бид гуравт явлан үзэгч найзуудаа ямар аваасаа үзүүлэх гэж байна? Дуу, шүлэг, ансаг. Түлэглэ гуравлаа дуугийн сонсох уу? Тийм. За дуугаа дуулаарай. Зүтнэн бин үзэгцэн золи санхал дуумэн. Үр шинийн цагтэд үт өрвчнээсээ билэ гараж өгөөсөн. Ам багаа лэлтэн туулах. Өнөгч он бүгд байдаг шин он шин жил гарлаа гэд засаах надад хэлсэн. Шин он шин жил гарлаа гэд засаах надад хэлсэн. Одоо ч нэрээ удахгүй шин жил олох гэж байгаа юм биш тээ? Шин жил олох уу? Хай бүр 2 сар болтуул. Тэгтэл одоо ингээд дарахнаа үйл болоод тэгэл болно шүү дээ. 2 удаа унтаад Энэ шинэ жил очдог бол гоё. Тэгвэл гоё тийм ээ наа за. Тий. За одоо харин найзахаа шүлгэн сонсох уу? За тэгье. Нарийн гай харандаа нандин сайхан дэвтэр кичээлийн чухал хэрэгсэл хидээд бидний тустай хазаж юмхэд зовол харандаа минь хугарна дэндүү гамгүй явл дэвтэр минь урагдана харандаа дэвтэр байхгүй бол хаана юугаар бичих вэ? Амсгаа талгаарэ. Алаг даг ганга азарахта тэр юувэ? Нэр. Биш. Шаацгай. Биш. Хэрэг. Биш. А, тэг. Биш. Мөр. Биш. Хада. Бид гурав таахгүй байна уу? Бууж өглөө. Юу яа? Үзэг. Оо. Сэвэжтэй. Саур эсвэгаа юу? Байхгүй. За тэгвэл аюулслык мөндөг найзгаа одоо бүдээрэ тоглоом үйдээ өрөө. Тоглоомын болонда тавтай нэрэл. За манай найз бэлэн үү? Бэлэн. Хойло тэгвэл шууд эхлэх үү? Тэгээ. За тэгвэл азын урдыг эхлүүлээ. Гур. Эргэлээ. Найза, цагаан толгой хідүүлсэгтэй байт юм бол нийт 35. Хөө, юустай мундаг байна найза. Асуултандаа маш амжилттай хариуллаа шүү дээ. Тэгэхээр хоёулаа бэлэгтэй таруугаа шилжээ. Бэлэгтэй таруугаа ойцгой. За, эхлүүлээ. Найза, 1-ээс 10 хүртэл таны аль нэг тоо хэлээч дуртай. 5. 5-ын тоо. За, тэгэхээр 5-ын тоо гарыг. Тогломын дэлгүүрийн Монкардын бүх загвараас нь 25% хямдралтай авах юм байна шүү дээ. Гай юу? Гай. За. Мэнэ цаа. Баярлалаа. Зүгээрээ. Мөн манай нэвтрүүлгийн эцэгчийн гарын бэлэг нэ цаа. Баярлалаа. Зүгээрээ нэ цаа. Хүүхдүүдээ, найз маань азын хурд олон бэлэгтэй тагаа маш амжилттай дуусглаа. Найзыгаа тайцан дээр эргүүрээ. Баярлалаа. Баярлалаа. За, ястаа мундаг байлаа найзаа. Манай хүүхдүүд ороход ямар санагдаж байна? Гай. Гай байна уу? Бид нар ч ихсэн үнхээр баярлаж байна. Ингээд манай хүүхдүүд зорин ирсэн найздаа маш их баярлалаа. Гэрэл цацруулсан инээ дээрээ бүгдийг баярлалж яваарэ. Баярлалаа. Баярлалаа.